Улаанбаатар мед нэгдсэн эмнэлэг нь оншилгоо эмчилгээ, сэргээн засах цогц үйлчилгээг нэг дор төвлөрүүлэн ажиллаж, за эрүүл мэндийн үйлчилгээнд тогтвортой байр сууриа бүрдүүлжээ. Энэхүү эмнэлэг нь дотор мэдрэл эмэгтэйчүүд, чих хамар хоолой зэрэг үндсэн чиглэлүүдээс гадна дүрс оншилгоо, лабораторийн нарийн шинжилгээ болон Япон улсын дэвшилтэт төхөөрөмжөөр бүрэн үйлчилгээ үзүүлж байна. Улаанбаатар мед нэгдсэн эмнэлэг нь 2016 оноос эхлэн нэгдсэн эмнэлгийн тусламж үйлчилгээг үзүүлэн тасралтгүй 11 жил үйл ажиллагаагаа явуулж байгаа юм а. Энэхүү эмнэлэг нь орчин үеийн оншилгооны тоног төхөөрөмжид үе шаттайгаар хөрөнгө оруулалт хийж компьютер, томограф, дурангийн систем, лабораторийн автомат төхөөрөмжүүдийг ашиглан үйлчилгээний чанар хурдыг нэмэгдүүлжээ. Ингэснээр оншилгооны хугацааг богиносгож эмчилгээний үр дүнг сайжруулах бодит боломж бүрдсэн байна. Мөн Япон болон олон улсын туршлагад суурилсан эмчилгээний арга барилыг нэвтрүүлж мэс заслын технологид анхаарал хандуулж байгаа нь эрсдэл бага шийдэлд тооцогдож байна. Сэргээн засах тусламж үйлчилгээн дээр бол манайх К лазер, SVT гэх Швейцарын аппаратыг ашиглаж өндөр эрчимтэй лазеруудаар эмчилгээ үйлчилгээ явуулдаг. Энэ нь болохоор хэд хэдэн тохиолдлууд дээр бид нар бас аягүй үр дүнтэй. Сахарын хөлийн хүндрэлийг бид хөл тайрах эмчилгээнээс урьдчилан сэргийлж эмчилж үйлчилсэн байгаа. Улаанбаатар мед эмнэлэг нь мөн сэргээн засах чиглэлийн 4-5 төрлийн эмчилгээг Монголд ганц байх дэвшилтэт төхөөрөмж дээр тулгуурлан хийж байна. Сэргээн засах нь олон хүний зорин ирдэг эмчилгээ болж чаджээ. За манай дээр гэх юм бол хамгийн их одоо түгээмэл хийгддэг эмчилгээ гэх юм бол одоо хүзүү нурууны өвдөлтүүд байна, мэдрэлийн гаралтай өвдөлтүүд байна, хөл гар руу дагаж бадаардаг өвдөлтүүд, а дээр нь нэмээд өвдөгний өвдөлтүүд, мөрний өвдөлтүүд, одоо өвдөгний үе солиулах хагалгаа, түнхний үе солиулах хагалгаа, шагайны гэмтлийн үед хэрэглэдэг эмчилгээнүүд дээр бас давуу талтай. Ажил нь аз жаргал болсон залуучууд байна гээд долоон давхарт гараад ирэхээр бүгдээр инээж угтсан. Одоо ингээд хөгжмөн гэхэд л Монгол ардын сайхан уртын дуунууд уянгалаад л маш их сайхан орчин үеийн эмнэлэгт бол богино хугацаанд эмчлүүлээд сайхан болсондоо их баяртай байна. Тэгээ эрч хүч өглөө, энерги өглөө, одоо ажлын одоо урам өглөө. Тэгээд хамт олонд нь ажлын улам их амжилтыг хүсэн ерөөе. Түүнчлэн бөөрний архаг өвчтөй иргэдэд зориулсан гемодиализын эмчилгээ, өдрийн эмчилгээний тасаг, сэргээн засах үйлчилгээ нь эрүүл мэндийн зах зээлд эрэлттэй чиглэлүүдийн нэг болж байна. Эдгээр үйлчилгээ нь урт хугацааны тогтвортой үйл ажиллагаа шаарддаг бөгөөд эмнэлгийн хувьд орлогын болон эх үүсвэр бүрдүүлэхэд чухал нөлөө үзүүлдгийг онцолж байна. Мөн нуруу үе мөчний өвчний эмчилгээнд ашиглаж байгаа шинэ төхөөрөмжүүд нь үйлчлүүлэгчдийн тоог тогтмол өсгөх нэг хүчин зүйл болжээ. Япон улсын Fujifilm брендийн хамгийн сүүлийн үеийн технологи болох LCI, BLI гэрлийн өнгийн ялгарлаар хавдрыг эрт үед илрүүлэн үе шаттайгаар тодорхойлж байна. Бөөр гемодиализ, тэгээд дотоод шүүрлийн чиглэлээр тэргүүлэх чиглэлээ олгож ажиллаж байгаа. Бөөрний чиглэлээр бол гемодиализын төв ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар 120 гаруй үйлчлүүлэгчтэй, 37 гемодиализын аппараттайгаар өдөрт 2 ээлжээр бөөр орлуулах эмчилгээг үйлчлүүлэгчдэд үзүүлж байгаа. За ер нь бол хамгийн сүүлийн үеийн хиймэл оюун ухаанд суурилсан ийм тоног төхөөрөмжөөр бол хангагдсан байгаа. Тухайлбал одоо энэ пүс 3000 гэдэг энэ шээсний анализатор байна. За энэ нь бол яг уу гэхээр зэрэг стрип буюу нөгөө одоо туузаар химийн одоо нөгөө үзүүлэлтүүдийг үздэг. Тэгээд тэрнээс гадна бас одоо урд нь ингээд микроскопоор үздэг байсан шинжилгээг яг энэ одоо юм дээр дэлгэцэн дээр ингээ харуулад ингээ үздэг юм хоёуланг нь зэрэг гаргадаг ийм онцлогтой. Үйлчилгээний менежментийн хувьд эмнэлэг нь хэвтэн эмчлүүлэх VIP өрөө тав тухтай орчинд суурилсан шийдлүүдийг санал болгож дундаас дээш орлоготой үйлчлүүлэгчдийг татах стратеги баримталж байна. Энэ нь эрүүл мэндийн үйлчилгээний зах зээлд өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх брендийн үнэлгээг өсгөхөд чухал нөлөө үзүүлдэг байна. Улаанбаатар мед нэгдсэн эмнэлэг иргэдэд ойр, найдвартай орчин үеийн тусламж үйлчилгээг санал болгож цаашид ч эрүүл мэндийн салбарт чанар стандартыг шинэ түвшинд хүргэх зорилт тавин ажиллаж байна. Эмнэлгийн хаяг: Улаанбаатар хот, Баянзүрх дүүрэг 3 дугаар хороо, 12 дугаар хороолол, Токиогийн гудамж, Улаанбаатар мед нэгдсэн эмнэлэг. Дэлгэрэнгүй мэдээллийг 35 11 35 дугаарын утаснаас аваарай.